Өнөөдөр улсын хурлын 76 гишүүний 11 нь эмэгтэй. За түүний нэг бол улсын хурлын гишүүн Эрдэнэ Чимээ талар хувийн чанартай видео бичлэгийг түнтэй нэг тойрогт өрсөлдөж байгаа сэтгүүлч Алтан Шагаа шудрах шүүх төрийн бас байгуулгын тэргүүн Баталалт нар олон нийтэд ил болгосон. Үнэн хэрэгтээ Бат Ялал сонгуульд ашиглах нэрийдлэр гишүүн Эрдэнэ Чимээс 50 сая төгрөг зээлсэн. За гэтэл бичлэг худалдаж авах зорилгоо шилжүүлсэн мэтэр олон нийтэд ойлгуулсан нь үндэс сонгуулийн хар пиар хийж байна гэж олон нийт үзэж байна. За Эрдэнэ Чимээ гишүүний хувьд хууль тогтоох байгуулгад эмэгтэйчүүдийн төлөөлөлийг оруулахын тулд ийм бохир арга хэрэглэж байгаад харамсаж байгаагаа илэрхийллээ. Би яасан гэж мөнгө авчих юм. Яллалт бид хоёр эртний л тань нь шүү дээ. Ажилхан нэр дэвшиж байгаа 50 сая төгрөг сонгуулийн сурчлагын хэрэгтэй байна. Зээлэч гэсэн. Би зээлийнх нь мөнгийг шилжүүлсэн. Сонгуулийн дараа боломжтой үедээ буцааж өгнө. Ийм юм болсон шүү дээ. Хурлт болон орон нутагт нэр дэвшиж байгаа маш олон эмэгтэйчүүд байгаа. Эмэгтэйчүүдийн өөдөөс юу явуулж байгаагаа та нар мэдж байгаа шүү. Хамгийн наацх нь ануузан хэд хоног яаж зовоосон? Ямар бичлгүүд гаргаж тавьсан? Тэ? Би зур хэлээ. Яагаад та нар шудраг өрсөлдөж чаддгүй юм? Алтан Шагаа бит хоёр нэг тойрог дээр нийт хамтдаа нэр дэвшиж чаа. Намайг буруутгаад Алтан Шагааг сонгож болно. Хамаагүй. Тэгтээ бит хоёр зүгээр хийсэн юмараа л өрсөлдөх болохоос биш. Ямар нэгэн ийм тэ жүжиг тоглож тэ жүжиг тоглож эмгтээчүүд рүүгээ дайрч тэ. Та нар эмгтээчүүдийг улс төрөөс гаргах гэж байгаа бол тэрийг шудраг хилчих. За улсын хурлын гишүүн Эрдэнэ Чимээг тамхины хяналтын тухай санаачлан батлуулсан үнэн. За энэ хуулийг олон нийтэд хамгийн сайн хэрэгжилттэй хууль гэж үздэг. За гэлээгээд өөрөө тамхи татаж болохгүй гэсэн үг биш гэж олон нийт харж байна.